хамгаалах тухай, харилцаа холбооны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гибер аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, татвар ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын хуулиудыг 2023 оны 1-р сарын 20-ны өдөр эхлэн батлаж, Монгол улсын их хурлын дарга 2023 оны 1-р сарын 25-ны өдрийн 16 цаг 50 минутанд ёсчлон Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газарт Монгол улсын их хурлын тамгын газрын ерөнхий нэрийн бичгийн даргын 2023 оны 1-р сарын 26-ны өдрийн 01126 тоот албан бичгээр ирүүлсэн. Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-р хэсгийн 1, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12-р зүйлийн 8-р хэсгийг тус тус үндэслэн олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай, харилцаа холбооны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гибер аюулгүй байдлын хуульд нэмэлт оруулах тухай, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, татвар ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын хуулиудад дараах үндслээр бүхэлд нь хориг тавьж байна. 1. Монгол улсын засгийн газар 2023 оны 1-р сарын 18-ны өдрийн хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлэсний дагуу олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийн төслийг Монгол улсын их хурлын дарга өргөн мэдүүлсэн бөгөөд Монгол улсын их хурл уг хуулийн төслийг хэлэлцэж эхэлснээс хойш 2 өдөрт багтаан эхлэн баталжээ. Хуулийг төслийг боловсруулах, хэлэлцэн батлах үйл явцад иргэн олон нийтийн оролцоог хангаагүй, эрх хууль ёсны ашиг сонирхол нь хөндөгдөх этгээд төрийн болон төрийн бус байгууллага, мэрэгжлийн болон судалгааны байгууллагаар хэлэлцүүлсэн сандыг аваагүй нь Монгол улсын үндсэн хуулийн 26-р зүйлийн 2-р хэсэгт иргэд бусад байгууллага хуулийн төслийн тухай саналаа хууль санаачлалд уламжлан хууль тогтоомжийн тухай хуулийн 8-р зүйлийн 8.15, 8.16 дахь залд 38-р зүйлүүдийг дус тус жигдсэн байна. Энэ нь Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн ардчилсан ёс, үндэсний өвнөгдлийг хангах, хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн хэмээг заалдаг зөрчих нөхцөлийг бий болгосон байна. Монгол улсын үндсэн хуулийн 19-р зүйлийн 1-р хэсэгт төрөөс хүний эрх, эрхчлөлийг хангахуйц эдийн засгийн нийгэм, хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх, хүний эрх эрхчлөлийг зөрчихтэй тэмцэх, хөндөгдсөн эрхийг сэргээн эдлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцсан хэмээн заасан. Мөн Монгол улсын үндсэн хуулийн 19-р зүйлийн 3-р хэсэгт хүн эрх эрхчлөлийг эдлэхтэй үндэсний аюулгүй байдал, бусад хүний эрх эрхчлөлийг хохироож нийгмийн хэв журмыг гажуудуулж болохгүй хэмээн үндсэн хуулиар хязгаарлалт тогтоосныг анхаарч байх ёстой. Тиймээс хүний эрх эрхчлөлтэй холбоотой аливаа хууль тогтоомжийг боловсруулах, хэлэлцэн батлахтай олон нийтийн оролцоог сайтар хангаж, мэрэгжлийн болон судалгааны байгууллагын санаа бодлыг сонсож, олон улсын сайн дурчлаг, судалгаа шинжилгээнд цуурлан үндсэн хуулиар баталгаажсан хүний эрх эрхчлөлөө хууль дээдлэх зарчмыг чанд баримталж байх учиртай юм а. 2. Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-р хэсгийн 1-т улсын хурлын батлсан хууль бусад шийдвэрт бүхэлд нь буюу зарим хэсэгт нь хориг тавих хэмээн Монгол улсын ерөнхийлөгчийн үндсэн бүрийн эрхэд заасан байдаг. Мөн Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 45-р зүйлийн 45-5 хэсэгт энэ хуулийн 45-4 заасны дагуу илгээсэн хууль тогтоолыг Монгол улсын ерөнхийлөгчийн том газар хүлээж авсан өдрөөс хойш ажлын 5 өдөрт багтаан Монгол улсын ерөнхийлөгч тухайн хууль тогтоолыг бүхэлд нь буюу түүний зарим хэсэгт хориг тавих хэсэг асуудлыг шийдвэрлэнэ гэж заасан. Олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай болон түүнийг дагалдан батлагдсан нэр үхэн хуулиудыг дагаж мөрдөх хугацаа 2023 оны 2-р сарын 1-ний өдөр байхаар хуульчилсан Монгол улсын үндсэн хууль, Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн холбогдох хэсгүүдийг зөрчиж, Монгол улсын ерөнхийлөгчийн хориг тавих эрхийг хязгаарласан байна. Монгол улсын ерөнхийлөгч олон нийтийн сүлжээ, захим орчны талаарх эрх зүйн орчныг тодорхой болсонгуулах шаардлагатай гэж үзэж байгааг энд онцлон тэмдэглэе. Монгол улсын хувьд энэ хууль төдийгүй хууль тогтоомжийг батлан гаргахтай эрх ашиг нь хөндөгдөж байгаа этгээдийн оролцоог хангах, Эрдэнэтэн судлаачид мэрэгжлийн холбоод иргэдийн саналыг авч сайтар хилцэн хуулийн төслийг олон нийтээр хилцүүлж саналыг тусгаж асуудал тооцоо судалгаатай шинжилх ухааны байр сууриас сандаж олон улсын сайн дурчлаг жишгийн стандартыг бүх талаас нь судлан өөрөө орны давуу тал онцлогийг тусган хийгүү чамбаа хууль гаргаж байх нь зүйтэй гэж үзэж байна. Иймд Монгол улсын ерөнхийлөгчийн дээрх хуулиудад тавьсан хоригийг хууль тогтоомжийн дагуу хилцэн шийдвэрлэж өгнө.